сайн байцгаана уу? За загшлах сувг. За 22 дахь дугаараа. Одоо тэрэлжид ирсэн байна. Тэгэд 22 дахь дугаараа болохоор тэрэлжийн эцэд ирсэн байна. Одоо эндээс ингээд тэрэлж голмоо нурсж байгаа. За тэгээд цаашаа туул хүртлээ очиод тэрэлж туулын бэлчээр байгаа. За тэгээ урагшаа туул голмоо ингээд урсаа явдаг те. За юу. За тэг дээрээс нь одоо нөгөө Action Pro 5 гэдэг шинэ камертай болсон байгаа. За энэ камера ерөнхийдөө бас туршаад нэг дугаар хийж үзье гэж бодоод ойрхондоо нэг яваад нэг дугаар хийчихье гэж бодсон шүү. За явцгаая. За энэ алхаж явж байхад хамгийн гай болдог юм ч одоо энэ нүн охоонууд тахгүй. Одоо хойноос энэ нүн болгооч нь зооч гайгаал үзээд. За хоёрыг болгосон л та. 3 дээр л алуулчих гэдэг байхгүй. Нэш. За. Өөртөө янз бүр сайхан модон дундуур явж байна да. Одоохондоо бол сайхан л. Ер нь бол аяллаа эхлэл бол гоё юм аа. За тэгэл хөндрүүгөө ороод ирэхээр л хэцүү штэ. За ингээд тэрэлжийн гол руугаа ер нь орж ирж байна. За ер нь бол fly fishing шиднэ. Fly fishing-ийн нэмпер шиднэ. За тэгээд dry шиднэ гэсэн тийм л зорилготой байгаа. Чиэрс таваа. Зам байна та. За тэгээ ер нь бол сүүлийн үед загасчлалын влогууд бол влог хийдэг хүмүүс нэлээд ихээр гарч ирж байгаа. За тэгээ бүгд өөр ингэсэн тийм нэг өнгө аястай нэг тийм өөр юм төрхтэй тийм влогууд л надад байгаа санагдтыг. Ер нь тэгжиж л бусдаасаа онцгойрох байх л та тий. За машин бол ийшээ явах гээд бол бас л ийгүүл юм байна да. Энэгээр бас би анх удаага алхаж үзэж байгаа. За ер нь модон дундуур яваад тэрэлж туулын бэлчээр ойртож ирэхээр модноосоо гардаг юм байлээ. Хүү энэ замчууд юу вэ? Чулуу ус энэ овн тав шавар шалбак алж штэ бас. За алхасаар л явна. Ачаа бол ер нь нэлээ хөөрхөн хүнд байгаа. За нэг 23-4 хил болсон байлээ. За яг энэсээ тэгээд ууж идэх юмудаа ууж идээд явчихаар нэлээд багасчихлах л та. Гол нь нөгөө том камераж ирж явах байсан. Ганцхан дронтой. За тэгээд майхан сав бүггээ хойно хийгээд явж байгаа. За тэгэхээр бас урдаа олон юм өнжүүлж явахгүй болохоор бас маш амар байна. Тэгээд аялагчд алхагчдын ер нь жим юм шиг байна. Нилээ юм хацгай. Тэгтээ намралтын газраар амар хөвшлүүлж байгаа. Аялагчд гадаадын болон дотоодын аялагчд бол ууланда маш ихээр алхдаг. Тэгэхээр энэ ер нь бол аялагчдын жим байна. За энэ тэрэлж гол маань энд ингээд гоё өргөсчл байна л да. Тэгтээ яг их гол нь яг мөн үгүйг нь би бас сайн хэлж мэдэхгүй байна. Энэгээр явж үзээгүй учраас мэдэхгүй байна л да. Тэгэхээр нэг мапсаа нэг хараадах та. Мапсаа. Эндээс 3 гол нийлж ирээд салаанууд байсан энд ингэж 3 гол ийм олон горих гол салж орж ирээд энд нийлж байгаа юм байна. Тэгээ ингээд өргөсчихөж байгаа юм шүү дээ. Одоо ингээд модон дундуур голынхаа хажуугаар ингээд явах юм байна. За окей. За одоо тэр харагдаж байгаа айлын тэндээс ингэж нэг гол орж ирээд энэ талаас нь бас нэг гол орж ирж илээ. Нэг гол чижтэй нэг гол маань ингээд салаалаад энд эргэж нийлж байгаа байхгүй.
Тэгээ нийлэхээр ийм өргөн болж илээ л да. Тэгэхээр яста янзын гоё болж байгаас хүү тэр усны өнгө тасарчаа. За энэ ямар жимс вэ? Улаалцган гэдэг лөө. Улаан өнгөтэй болохоор улаалцган. За нэг залхуугаасаа болоод ингээд шууд туучаад гарчвал яаж юм? Миний энэ бол шагаа хүртлээ. Ус яадаг юм аа. Нэвтэрдгүй. За энд гიშглээ ихэд хаана гიშгэх вэ? Чүб. За энэ дээр гიშгэд авчих. За дараачих нь энэ дээр гიშгэж. За ингэ гიშгэж. За өнгөс чүб. Яа. За ямартаж. Нэвтэрч үгүй мэдхгүй. Эндээс ингээ ширүү харьгаа орж иж байгаа байхгүй. Тэгээ энд ингээд янзтай гоё гүнзгий. Тэгээд ингээд харьгаа мөн зөөлрөө явчихж байгаа байхгүй. Тэгэхээр ийшээ шитгэд бол би юм аавна л гэж бодчих. Одоо энэ доор ч юм уу. За эсвэл тэр модны энэ цаагуур ч юм уу те. Ингээ шидвэл яа. Энэ бол өстой зэвэг байх. Бүр зэвэг байх магадaltaй л газар. Йоо, энэ чинь бүр тэр чигээрээ цээл нь штэ. Нөгөө урсгалтай чинь янзын үнзгийн юм биш үү? Энэ өстой шүн мөн бол хулгандмаар газар байна да. Яа, тасарч. Ер нь бол голоо дагаал явж гин. Шидэх газрууд бол байна. Зөндөө гоё газар байна. Гэхдээ үсрэх юм бол би зүгээр тав гэж зогсох гээд байна. Үсэрч байгааг нь харах юм бол шууд зогсоол. Хувцас өмсөөл. Уургаа өгсрал. Гол руу орчмоор санагдаад ах юм. Их гол маань энд байна. За ийшээ боогдлоо. Тэгээд ус гарч ирлээ. Ийшээ одоо чинь өстой хүн явахын аргагүй юм байна шүү дээ. Энэ хараач. Явах. Хойдол руугаа гармаар юм шүү. Энэ амар газар шүү дээ. Энэ өстой тасарсан газар байна да. За энд юу шидэ. Хоёр мөр тасарх чинь. Ингээд алхаж явж байгаад ядраад ингээд зүнхээ шууд ингээд шидчихдэг байхгүй. Тэгээд нөгөө уурга авчуулснаа мартцсан. Тэгээд шидээ туглаад байгаа байхгүй. Тэгээ миний энэ гуртал бас яг нөгөө зориултын гуртал бол биш. Нөгөө мамонт гэд зүгээр л уулын гутал. Яахав дээ тэгээ ихэнд удаадаа ингэсийг л явчих болж байгаа юм чи. Тэгээ нөгөө флай фишингийн юмнууд амар үнэтэй байна. Флай фишинг юмнууд ихтэй аавн да. Гой уургатай болмоор байна. Гой нимпний уургатай. Нимпний уурга чинь алт юм шүү. За ямар ч тач энэ надад хэрэглүүдийн маань өгсөн Лука загсдах хэрэгслийн дэлгүүрийн 2 дүүтэй болох ёстой баярлж явдсан шүү. За ингэ болж байгаа. Одоо энэ дотор юмнуудаа хийчихнэ. Ийм тос авсан. Нөгөө драй хуура өгөөшний ийм живүүлдгүү тос гэсэн. За энэ тос авсан. За тэгээд тохио флай фишингийн нимпний тохиол гэж би ойлгосон. Надад бол яг энэ хэрэгтэй байгаа байхгүй. Надад бол яг хэрэгтэй. Би тэгтээ одоо флай драйер нь үзэхүү. Юугаар үзэхүү. Амар барьдаг юм шиг юугаар нь үзэхүү. Надад спиннигийн уурга бол ер нь байгаа. Тэгтээ одоо ингээд 9 тавтай надаа ингээд 2 уурга байгаа байхгүй юу? Лукагаас өгсөн. Тэнгуут нь
энэ флайн уурах чи өөрөө маш гоо уян байдаг учраас би зөвхөн нөгөө энэ флайхаа уурганд за нэг монголчлоо ч хамаагүй те нөгөө нэг 2000 та баанд байгаа. Тэрийг би энд ингэж хийж жагаад тохиодно гэж бодоод байгаа байхгүй. Загас бол яг хөө баригддаг. Гэхдээ жоох ийм аялал загасчлал алхалт аялал маягаар ингэж загасчилж явал надад нэг арай л гоё одоохондоо гоё санагдаад байгаа юм. Живцэн шавж шүү дээ. За байдгүй дээ. За ер нь бол саваад лээ. Өөрийнхөө хэмжээнд саваад лээ. Бол ялаа маань өстө янзын гоё явж байна. Яа. Энэ зангирсан шүү дээ. Амар гоё хөгөөд байгаа байхгүй юу? Тос дөрөвчгөөс шал өөр үт юм байна. Айн хутлаалчлаа. Одоо ингээд гол гараад туучаад явхаас тэгвэл явахгүй байна. Яа то унчвал өнгөцөд нэ одоо шүү дээ. Камер хамаг юм аваа явж байгаа шүү дээ. Өвдөлцөө явж байгаа шүү дээ. Одоо би энэ талаар ингээд явъя гэхлээр явах газар байхгүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр би одоо голынхаа нөгөө тал руу гарахаас өөр аргагүй боллоо. Мангар ширүү урсгалтай байна. Ямар гүнзгий бэ? Явлаа. Уцш. Уцлаш. Яа. Гэс юмудаа гарахгүй бол унаад өгсөн шүү. Гайгүй байгаа. Доотлоо харъя. Бас жоохон чиг даасан л. Заас. Арайч гайгүй юм. Ай. Цүг. Байхгүй. Цүг мөх шал нөт. Заяа нэг юм боллоо шүү. Энэ ёстой үгүй юм боллоо. Заавал хийж л явъя. Нэртэйхэн газар олж байгаад юм
хатахыг хичээ. Сая гол готолж жагаад ширүү урсгалтай гоод унаад энэ одоо GoPro-ны яг одоо хойдолд энэ ведрийн карманд нь энэ жерки ийм юм мах ийцэн байсан. Тэгж энэ дотор ингээ ус ороод энэ зоор ингээ ус тогтчих. Өөр нэг л нойтоо өргөдсөн. Утсаж аарна. Өөр дотор битүү ус орцож. Утас маань харна гайгүй байна. Зорооны маань зүнх бас нэг пүл гээл ороод гарсан. Утас хараа гайгүй л багш байна. За шир газар ирлээ. Тийш ус дээр амар юу юм аа. Хай яаж вэ? Ширүү юм аа. Садатай ширүү юм аа. Шумуулны ертөнц дотор ороод ирлээ. За ингээ явж исэн чинь нэг кас оллоо. Энэ одоо усан дотор байж байгаад урсаад явцсан юм шиг байна. За одоо ууч. Энийг бүр жоо ийшилж жагаад жоо дээдл нь угааж гоё явсанд. Харин амар шороотой. Та нөгөө олдсныхоо ямиг учиргүй арчиж байна. Энийг битүү шороо олчих. За. Олсон би усч. За мэндэ. Энд нэг бэлчээр байна. Бэлчээр л юм да. Стэг. Шидэх газар олдохгүй. Амар шумуултай. Стэг. Солиотой байна да. Миний гутал нөгөө зориултын гутал биш болохоор юун дээр халтраад байна. Одоо том чулуун дээр халтраад байна л да. Яанд мойл ургасан байна. Энэ мойл харин арай дээр юм уу? Нөгөө түрүүний идтгийг бодвол арай дээр юм байна. Битүү штэ. Явж харна. Энд нэг тун айтаахан газар оллоо. Урсгалын ихтэй ч юу. Тэгсэн мөртлөө энэ хадныхаа доогуур юм цээлтэй. Тундаа ч юу газар байна. Ийшээ шидий таад. Энэ хоолж идэж үзье. Янзын гоё газар ирлээ. За. Айсаа. Амар гоё. Тогтоогон гэж солиотой гүнзгий. Авахлаа шууд авах. Шууд авах газар байна да. Одоохонд үсэрч байгаа юм ингээд харагдахгүй. Шүбэ.
Энд загас байхгүй байна гэж хэлсэн. Үнэхээр баймаргүй газар байна да. За, энэ нь бол fly fishing-ийн dry дээр бол би үнэхээр шинэко. Ниймтэнд би ч бас шинэко. Үй. Яч юу? Их хүүдий. Юуг тасалчлаа. Шинэко утж жагаад dry-хаа үгүй шиг нь хойно тасалчлаа. Энэ мэдээд байсан юм аастай. Яг энэ хавьд энэ хавьд тасалчлаа. Хаан зочвоо энэ шүү дээ. Энд байш. Эцэгтэй. Ингээ холоо даавна гэдэг ч юм уу. Болж шүү. За тэгвэл ингээ одоо нимпи. За ямар ч тач драйхаа өгөө шиг таслаад олоод авлаа. За нэг амар ажилтдаг гэл энэ өстэй амар ажилтдаг штэ гэдээ надад нэг залууд хэлжсэн. Энэ царцаал байлгүй дээ тийм ээ. За энийг нэг үзье. За тэгээд ер нь бол юугээ да. Нимпи да. Аба. За. Байдгүй. За одоо тэгэхээр би юу яах гэж байна? Тип хийж жагаад хоёр салаалж жагаад юу хийч? Юу лээ? Нимпич. Энэ миний энэ ледрийн утас юу нэлээ байхгүй болцсон юм дүү. За ямарч энэ хоёроо нэг ингэж холбоод энэ ледер маань нилээ шахачлаа шүү. За яах вэ? Хой яаж вэ? Үсэрж байгаа бол шийдэх юм байгаа шүү. Би юу хийх гээд байгаа юм? Нөгөө юундээ таарсан. Fly fishing-ийн юу хийх гэж байгаа? Юу хөвөр дохоо. За энэ ингээд доор нэг юм арай нэг том юм нимп. Дээр нэг иймэрхүү нимп хийчлээ. Одоо нөгөө шинэ юм төрчих гээд байхгүй. Одоо надад энд нэг юм байгаа. Нөгөө рапалагаас очиж авсан. Энэ дохоо. Fly fishing-ийн дохоо. Надад энэ яг таалагдаад байна. Би нөгөө Хьюстонтаа уурахтай учраас миний уурга яг нимптгэр загсантай ихэхгүй. Жохон болохгүй. Жохон жоохтой ер нь болдгоо юм билээ л дээ. Тэгэхээр би одоо энэ дохойг уургандаа ухсраад тэгээд юу вэ? Тэг шийдж үзье гэж бодод байна. Иймэрхүү цайтай байна. Тэгээ ус маань жоохон гүнзгий юм шиг үлээ. Тэгэхээр жоохон энэ залгаан дээр барах гусчмаар юм шүү. Тий. Энэ типтийнхаа залгаан дээр юуны гусч гэж бодлоо. Энэ ингэж хийдэг гэсэн. Энэ нэг завсраар нь эхлээд ингээ хийн. Ингээ татна. Баг. За ингээ татцсан уу? За ингээ орцсон байна тийм үү?
Тэнгууд энийг ингээд би YouTube-ээс харсан юм. Энийг ингээд энэ завсаар ингэж хийгээд энэ тал руу нэг гаргахчихжээ. Тэгээ энийг ингээд тийш нь хавччихсан юм бэл. Май. Зээж. Болж байна. За энэ маань ер нь бол нэг явж өгөхгүй. Шүбэ. За ингэшээд. Уулын дохио нь бол хөөрхөн явж лээ л да тэнд. За энэ шитгэд жоохон төвхтэй байна. Шитгэд аюу хэцүү юм. Яаж итгэсэн юм бэ? Зүгээр одоо энэ кастинг хийх хэрэгтэй юм болоо. Тэг явахгүй байхгүй. Явахгүй ч явах л хальтаа. Энэ маань ингээд юу яад юм бэ? Жоохон зайн шитгэд аюу хэцүү юм байна. Гэхдээ учир нь олно шүү. Би одоо лайв уурган дээр спиннингээр дохоо өгсөн гэж бодож байна. Эхлээд энд бас үсрээд байгаа учраас би ингээ энд үсрэж байгаа юм чинь эргүүлээд нэг хөөрхөн жоох уртхан шиг типт залгаж агаад дахиад нэг юу хийчихье. Юу гэлээ драй нөгөө шийчээ гэж бодод байна л та. Энэ хавирчстай найлж байхгүй юу ч байхгүй. Машин замч байхгүй. Жим бол байна. Гэхдээ энэ үхрийн жим үү? Загасчдын жим бахад манай загасчд хаа сайгүй явдгаараа жим гартал явсан байгаа л да. За одоо бас энэ 9 тавтай уурга байгаа байхгүй юу? Энэ уурганда би юу хийх гэж байгаа? Заваа юм хийнэ. Яар заваа. Яар заваа юм чи нөгөө юм хааччихв. За одоо би ер нь зүгээр тестлэл явчих яагаад байж болохгүй гэж байх бодоод байгаа юм л да. Ер нь бол яг гоо спиннигээрээ флайерал байх хэрэгтэй бол доо. Гэхдээ би болохоор зүгээр ингэж үзмээр санагдаад байна. Энэ уурга маань өөрөө мангар хөнгөн байдаг байхгүй. Тэгэхээр одоо ингээл юу яач гэсэн үг байхгүй. Одоо нэг 9 тавтай уурган дээр энийг ингээд тогтоох гэдэг байгаа байхгүй. Ямар хамаат болж ивэл тэгэл загас барьж болж ивэл тэгэл болоо шүү дээ. Заавал тэгээд тэр стандарт байх хэрэгтэй, юм байх хэрэгтэй гэсэн юм байхгүй шүү дээ. Навсат л орно. Энэ нь одоо хөдлөөд гай болох юм шүү дээ. За ямар хамаас би зүгээр л туршилт шүү дээ. Нэг ядсан хүний загаслуулаад байгааз. За тэгээд моноош. За ер нь ингээд орооч л гэсэн үг л дээ. За нөгөө яриадээс юм өгсөрчлээ.
За нөгөө Юставта уурганда 2000-тай баанд ингээд лентээр ороогоод за тэгээд дохио хийгээд за үзүүрт нь тэгээ 2 нэм ингээд салаалаад хийчлээ. За би нөө fly fishing-ээр бол үнэхээр барахгүй байна. Ер нь бол дохиогоор бол ганц нэг юм бол гаргачихдیں۔ Одоо үзье. Дохиогоороо нэг үзье. Тэгээд өсрээд байгаа учраас нөгөө бас нөгөө Юставтай fly fishing-ийнхаа уурганд драйн нөгөө өгөөшөө хийчлээ. Тэгээд өгөөшөө гой тослоод орчихлоо. Тэгэхээр одоо энэнгээр одоо юу гаргаж чадах нь үздэг. За fly fishing-ийн уурганд спиннингийн дамар хийцэн. Ямар ч асуудал алга. Яаж асуудал байх вэ? Харин юм оруулаад гаргахад ямар байдгийг л үзье одоо. Шүбэ. Жоохон цаашаа тэр сүүдэрлөө шийдвэрлэх зүгээр. Авцсан шүү. Жижиг юм шиг байна. Хөөрхөн жижиг юм байна да. Энэ нөгөө Сочоко авторд юм уу? За тэгнэд би уусаа ер нь дохионы л хүн гэж өөрийгөө ер нь хилээд л идэг шүү дээ. Дохионы л хүн юм да. За хөөрхөн хадран байна. За л гэж. Сочоко авчирмаар юм байна. Сочоконтой хиймээр юм байна. Тэгвэл нэг төвхтэй юм байна. За. Хөөрхөн хадран 2 дахь шидэл дээр л авчлаа. Энэ өнгийг хардаа ийм гоё ягаан өнг. Өөршгөө ийм ягаан өнгийг авсан байна. За. Тестлсэн fly уурганда спиннингийн дамар хийсэн. Солиотойгоо үсрээд байна. За энийг тавьчих. Буцаалаа. Юу. За дахиад шидэ. Нийвч авах юм байна. Одоо драйераа дахиад нэг үзье. Чуба. За тэгээ явлаа. Шуба. За энэ юм дуулгах шүү. Энэ госон шүү. За авсан шүү. Авсан. За. Дахиад нэг хадраа авлаа. Энэ ч угаасаа яг дуулгахаар байсан юм аа. Вэ жижигхэн бүр хөөрхөн жижиг юм байна. Хөөрхийдөө жаасан. Эцэг чинь гэж. Энэ юу юм байна аа? Одоо энэ fly fishing-ийн уурганд спиннингийн дамар хийгээ авахар айгүй гоё кайфтай юм байна. Ягаад тэгэхээр fly чинь өөрөө Юставта уургач өөрөө dry уургач учраас маш юу яаж байгаа шүү дээ. За ийм хөөрхөн жижиг хадран байна. За яваарай. Тийм учраас нөгөө мэдрэмж нь айгүй гоё тулгадаг юм байна. Янзтай гоё юм байна. За дахиад үзье. Шуба. Наагур явчлаа. За яах. За ямар ч тач хөөрхөн 2 хадран байна. За ер нь зэвг барьчмаар авах юм болно. Шуба. За энэ бол юм дуулгахаар л очлаа. За ингэж тэгвэл. За байсангүй. Энд шүн хулганд бол гоё байж магадгүй талтай л. Шуба. За арай л жоох наагур зовчлаа. За яах.
За авсан. Энэ харин арайдаг дээр юм биш үү? Энэ арай дээр. Түрүүнийхээ бодвол арай дээр юм шиг байна. Гэхдээ миний уурга бол юу л дээ? Миний уурга бол амар мэдэрч юм л да. Утас нарийнхан уурга. За нааш. Энэ ялгаагүй манай. За энэ аваар ер нь нэг юм жижиг хадрангууд байгаа юм байна. За нэг юм жижиг хадрангууд байгаа юм байна. За хадран дээр бол ер нь бол миний шинээр угсарсан уурга бол үнэхээр алах юм байна. Миний энэ хоёр нийт хүртэл жаргаж байна. Аль бол айлын зүгээр уснээр авчихдээ зүгээр. Одоо fly fish нэрээ нэг шидэж үздэг юм лөө. Үсрээд байгаа юм чаа. Яг энэ хавьд бол байхгүй. Яг тэр цаахан тэр хар сүүдэрний тэр сүүдрлээд байгаагийн яг тэр хавьж итгээд ой хүдээ яаж юм. Орцолтож байна. Энд орсон шүү дээ. Тэр сүүдэрлөө шитгэл ер нь бол усч л байна да. Шүбэ. За. Энэ яах вэ? За байхгүй. За жоох ахиу шидэ. За энэ нэг гайгүй юм авчих шиг болох юм. Гэхдээ ер нь нөгөө уурга юу болохоор гайгүй юм байна. Энэ ёстой гайгүй юм байна. За зэнийг яаж гаргах вэ? Энэ хар та. Энэ ёстой том хадар байна да. Сычок байхгүй байгаад идэг. За зэнийг айтайхан шавч. Энэ одоо тонгочоод өстэй илгийг авнаа. Яаж ч авах вэ? Энэ одоо их том хадар байна да. Жоох ийшээ аваа явуул яаж байна. Бол ганц загастай шүл уулна уучвал те. За энэ бол их том их загастай газар байна. Энэ ч нэр ер нь буудалдаг юм билүү гэсэн бодол төрөл. За энэ маань их л тайван байгаад тах чинь юу болов? Их л тайван байна да. Эцэг чинь за тэр энэ ингэнэ. Энэ ингэж л таараа. Наа чи ерөөсөө юу яагааг байгаа юм. Миний садуурх нарийнхан л та. Нөө сичоко автармаар юм байна да. За энэ нэг мунаг юм чинь яаж чуган гарах вэ? Игсэж хагаад иргэрүү ортолж марах. Энэ тонгочвол за тэгээд дууслаа. Сая бол нэг тонгочлоо. Бас арай учиртай. Зүйтэй. За. Авсан шүү. Мангар юм авсан шүү. Чуба. Ятаа нэг шээ удаж гаргах. Зя. За нэг ийм айхтар юм авлаа. Ийм айхтар хадран тэрэлжин голоос сайхан хадран байна. Буцаач да. Уул нэг сайхан шүлний юм авал авчий гэж бодсон. Гэхдээ буцаач ёо буцаач. За байж юм гоё бичлэг юу хийлээ. За хаанаас нь цус гараад байгаа юм бэ? Энэ хөөрхий. Энэ юу яачлаа? Гимтчлээ. За ер нь ганцхан ширхэг хадран л авъя. За ер нь өөр загас бол авахгүй. Ганц загас шараад идчихээ да гэсэн бодол төрлөө.
За ямар ч та загасаа нугасалчлаа. Одоо сайхан цэвэрлчээ. Цэвэрлээ тавьчих. Тэгэхгүй бол загас цэвэрлэгч айгу төвхтэй ит. Тэгээс нэ юу ягаагүй байгаа юм. Удааг байгаа дээр ингээс цэвэрлчээ. Тэст мунаг хадран байна. За ганцхан шүлийн юм л авъя. Өөр загас бол авахгүй. Бусдын бол томч байсан, жижигч байсан. Бусдын бүгдийг буцаая. Энэ гоё төрстэй юм шүү дээ. Янзын сайхан загастай газар ирлээ дээ. Нөгөө влог хийж яваа учраас ганц загас бариад тэгээ гал дээр шараад идчихье гэж бодлоо л доо. За энэ хатрангийн төс байна. Гадны бичлэг дээр ингээ идээд байдаг байхгүй. Ямар амттай юм үзье. Сонирхол юм байна. Өстө сонирхол амттай. Наац зүг зайлгчлаа. Хатранга нойтон байгаад байна одоо. Хайрс нь хатаагүй байгаад яс цэвэрлжээ. Тийм бол амар байдгийг. Шүлний ганц л хадраа авъя. За тэгээ бусдын бол бүгдийн сайхан зургийг аваад буцаага тавья да. Одоо загас оруул. Саяны миний уксурсан уурга бол зүгээр алхан л таа. Амар уурга уксарчлаа би сая. Fly fishing-ийн 9 тавтай уурган дээр 2000-та дамар залгаад тэгээд шидцээ чинь зүгээр алгаж штт. Ер нь загасчлна гэдэг чинь ер нь бол гоё. Бага орчиндоо бага газраа ер нь тэгээд загсаа ер нь яг яаж авах уу? Бага одоо хэрэгслээ үзээд орчиндоо мэдрүүлээд л шидэхийг би бол загасчлал гэж ойлгоод байт юм л да. Тэгээд fly fishing-ийн хүмүүс бол ер нь бол шууд амар авдаг юм байл л дээ. Би болохоор нэг жоохон тийм монголчлсан арга гэх юм болов. Тийм жоохон монголчил юмыг жоохон бариулах гоё санагдаад тий. Одоо монголчлох гэх үйл үү тий. За маш гоё болж байна. За өстө нэг явж янзын сайхан загастай газар хүрээд ирсэн байна. Би энэ загсаа ер нь ингэн ил гал дээр тавьж агаад шууд юу хийчнэ. Шараад идчих гэж бодод шүү дээ. Монгол аргаар шална гэх юм лөө. За залмгааг нь авчихгүй бол одоо энэ чи хөлөгчгөр нийт ялаа малаа өцөцөөд өстө завартуулж өгдөг. За тэгээд нэг ганц загас авчингууд дахиад жоохон хил амтай тийм хүмүүс маань бити жоохон загнаад байгаараа. Өрөвчөө өрөөд алхаад явж байгаад бас нэг баян ангаагаасаа нэг ганц буйны ангаахаа ишгийг хүртчил яваа нэг ир хүн шүү. Би одоо драй шидэж үзт юм уу гэж бодод байна бас.
Мангар том хадран гараад ирдэг юм да. Энэ ихтэй ерөөсөө янз ерөөсөө болсонгүй. Яг 50 гараад ирлээ. Амар тонгочих юм болов уу гэж бодсон. Идрийн голын хадран нэг амар ирсэн шүү дээ. Өөстө үсрээл тонгочоол. Өстө нэг уулын зэрлэг голынх болохоор өстө аюултай байсан. Энэ харин тэгсэнгүй шүү. Нимпер бол нөгөө угсарсан уургаараа бол хангалттай авч болох юм байна гэдгийг сайн мэдэрлээ. Тэгэхээр үсрээд байгаа учраас fly fishing-ийнхаа драйер шидмээр санагдаад байна. Энэ болохоор яг драйер яг загас авах мэдрэмж маш гоё үйд юм лээ. За оръё. Барьж чадах нь үгүй ямар тач үзье. Шүбэ. Энэ ийшээ шитгэхээр энэ хойдлынхаа мод руу би оруулчаад байна л та. Тэгээ жоо хөндлөн шидэх хэрэгтэй юм болоо. Яг тэр харлаад байгаа хэсэг ба штэ. Тийшнээ шидэх юм бол яг загсандаа хүрнэ. За драйера ер нь бол нэг авсан шүү. Драйер авсан шүү. Хаваа юм болж иж авлаа шүү. За энэ рүүгээ хийчих барах нь. Öbä. Joo. За ингээд fly fishing dry. За жимч юм суллаа шүү дээ. Ажилда. Маш гоё юм байна. Драйер бол шүү дээ бас. Жаргаж шүү. Чуба зяла. Ингээд энэ сичоко бас ашиглаж сураагүй байгаа. Гэхдээ одоо бол сурж байна. За энэ бас хөөхөн л хадран байна да. За нэг юм хадран байна. За биштэй. За ястай гоё юм байна. Нахи. Энэ хойно модтой болохоор шитгэж жоох төвхтэй чадахгүй байна. Оба. Шуба. За энэ юм дуулах магадгүй шүү. Их гоё буусан даа болно. Энийг ганц ингэж сайн байхгүй. За тэгэхээр нэг авцаа. Драйераа уулна аваад л юм. За наш хава. За хэдэ хадрантай бол би зүгээр үзэж байна. Драйер шүү дээ. Драйер, нимпер аль нарийн л үзэж байна. Чуба. Хүүти. Чуба за энэ сэртэн байхгүй шүү. За л нашир. Зэ. Ява.
Шүү бай. За энэ хавьд л гусгад аваад байгаа юм да. Солиотой өсөрч шít энэ хавьар бол зүгээр. Надаас нэг жоохон дээр fly fishing шиддэг нөхөр байх юм бол зүгээр л энэ зүгээр алхахаар байна. Дүрэл авах байхаа. Би одоохондоо уцтайгаа жоохон зуралтаад байна. Шүбэ. Та. Хойны мод зодтой болохоор энэ яач вэ? Энэ угс тасарсан юм. Тийм биш үү? За драя тас шаачээ. Драя тасалчлаа. Энэ нэрээ явж байгаа уу? Энэ явж шít. Энэ ямар азтай юм бэ? Энэ хараа. Тасраад энэ тасарсан юм шүү дээ. Энэ модон таслаад байгаа байхгүй. Ямар азтай юм бэ энэ? 2 удаа тасраад хоёуланг нь олчлоо. Маш тасарсан газар ирсэн. Ер нь бол хадрангийн баг нутаг гэх юм болоо. Үнэхээр гоё газар байна. Йоо ёст. Нимпер шидэл авна. Драйер шидэл авна. За нимпний учрыг бол би бол уурга угсраад ерөнхийдөө нэг юм хийцэн. Энэгээр л хангалттай авна. Авчихин. Харин драйераа бол сая нэлээ авлаа. Яг энэ загас ихтэй тулдаа орчвоо. Би бол өөрийнхөө 90 цент авах гэж юу ах вэ? Тэгтээ бол авлаа. За тэгээд Сичокондоо ер нь нэг ч загас хийж үзээгүй байсан. Сичокондоо загас хийж үзлээ. Буцааж тавилаа. За одоо спиннингээрээ шийдэж үзье. Спиннинг ч гэжтэй одоо тохоо юм да. Энийг нь жоо хойшлуулмаар юм байна баанда. Тэгвэл энэ 3-аар юу яхаж жоохон болохгүй. Одоо нэг гой бүдүүн зэвг авчмаар байх юм. Хадран бол байна. Маш их хөш. Хясааны яг тэр доогуур ерөнхийдөө аюу хөсрөөд байна л да. Тийшээ л үзье. За их гоё утсан шүү. Нэлээ хөрхөө утсан шүү. Жоохон наагур утсан юм уу? За. Энэ бас хөөх юм. Яг тэр хясааны доор шитгэл ер нь зоолттой л авч байгаа л та. Энэ жижиг юм нөө. Жохоо юм. За ултарчлаа шүү. Ингээ өөртөө мултраад явчихвал бас загас илбэг байгаа үед бас болж байна. Загасгүй үед бол гаргаж ирэхгүй бол болохгүй байгаа. За дахиад үзье. За зөв майхнаа барья дөө. Майхнаа бариад хоол хийж идэв. Нөгөө гэрээсээ жоохон махцах бэлдээд аваад ирсэн болохоор тэрийгээс юм хийж идэхгүй бол одоо муудчвал хоёроо хооронд юм болно. Ай. Энд чи ясаа гэх тэр тэмцэж байна. Жижиг юм шиг байна уу? Жижиг юм. Энэ нөгөө уурга маань амар гоо мэдрэмж өгöd байгаа юм л та надад. За ултраа авчлаа. Нөгөө Юставтай юуны уурга шүү дээ. Fly fishing-ийн уурга шүү дээ. Тэгэхээр нарийн садуурхын дээр ингээд уурга угсарцсан чинь зүгээр тохион дээрээ бол солиор үлж ийн л да.
Заалга. Энд бол одоо зэвг бол байгаа л да. Жохон зэвгэнд нь өнгөн таарахгүй байна уу яагаад вэ? Би бол тэгж л бодод байна. За гослаа. Дарлаа. За байхгүй. За болив. За ганцхан шидэж. Болив. Тэ майхан саваа барь. Энчнээс бол угаасаа яаж ч идсэн авах юм байна. Тэг өнөөдөртөө энэ энчнээ хонцоход маргааш ингээд доош нь уруудаад туул ороод туулаасаа дэшээ өгсөд шууд тэгэл буцъя да. Замдаа бараг нэг хонч тарах нь яах нь. Энд ирээд хангалттай загас авчлаа л да. Одоо эндээсээ эргээд маргааш буцдаг ч юм илүү. Мэдхгүй. Аль нэг нь л хий. Үхрнүүд нь өстой энэгээр яваад юусоо болохгүй. Энэ яг үхэр явдаг жимэн юм ааш. Энд нь хоёр талд нь хаалт юм өстой. Миний энэ влог болохоор ер нь дууны асуудлаа шийдсэн гэдгээрээ жоохон шинэлэг жоохон тиймэрхүү болж байгаа болов гэж би бодож байна. Хевтэх газраа ерөнхийдөө жоохон ингэсэж тавь те. Хацгаа байх нь хамаагүй л дээ. Гол нь толгой жоохон дээш нэ. Иймэрхүү байгаад болж байна. Нэг хоёр талд нь ингээд хоёр мод ингээд яттай босгоё доо. Тэгвэл одоо шүн унтчихад энэ идчихээс төвөгтэй штэ тойрол өвс идэл айгуу хэцүү үдий. Энэ цөөнгийн материал илжсэн хөлдөөгөд за энэ сайхан зэвг загас авлаа. За буцаач. За. Жог манарчиж. Жог манраачсан. Зэвг байна. Зэвг байна. Хадран байна. Ер нь бол тул байхыг ч үгүйсэхгүй юм байна. Яагаад тэгэхээр туул голтойгоо нийлдэг. Туул голтойгоо нийлдэг шүү дээ. Одоо тэрэлжин гол маань. Тэгэхээр ер нь бол тулбог байж магадгүй л гэсэн үг. Өвхөр явуулахгүй л гэж байгаа ухаантай юм да. Маргааш энэ нэг моднууд аваа хийчихнэ. Тэгээд энд ингээд майхнаар ирцээ. Ийшээ нөгөө жоохон намгархаг болохоор шумууд бол маш их байна л да. За цөөн маань л ер нь боллоо. Баг зэргийн шүлтэй байна. Баг зэргийн шүлийн би өөр ууч. Маргааш өглөө би бас нэг жоохон гахаамах будаа хоёр байгаа. Тэрэнгээрээ бас хоол хийж идэх гэсэн бодолтой байна л да. Нөгөө гахаамах нь одоо өнөөдөр тэгэл хонуулахаас маргааш муудчихно уу? Уул нэгдүгээр л хавтарсан одоо тэгээд. Өдрийн алхалт маань бол ер нь их гоё. Айтайхан алхалт байлаа шүү. Загсандаа нэг хол явуулгүй хүрчлээ шүү. Гол нийшээ машин явдгүй юм байлаа шүү. Машин бол нэг ирэхгүй баха. Голоо хараад голооч гэждээ үсэрж байгаа загаснуудаа хараад л тэгэл цөөнгөө идэ да.
Яндаа. Энд бол ер нь загас амардаг юм байна уу? Өдөр нэг гөлийдэг цаг байдаг. Одоо ер нь тэр нь штэ. Энэ гөлийдэг юм уу? Сая хоол болж байгаа хооронд бүртнийг шидэд нэг зэвг авчлаа штэ. За одоо юм жоохон итгэх нь буурч уу, буураагүй байна уу гэдгийг шалгая. Live fishing-ийнхаа уургыг бол би ерөөхдөө бүр хураачлаа. Маргааш өглөө болов. Тэгэхгүй бол live fishing жоох хэцүү байна. Мангрим авсан шүү. Яа. Энэ ч суллаа. Мангрим авсан. Юу юм мэдэхгүй. Амар юм авсан. Амар мэдрэгдэж байна. Нарийнхаа задрахтай хүн шүү дээ би ч одоо. За юу юм бэ? Хадран биш байна. Хадр яг тэр нэг цээлдэл томууд нь байгаад шиг байна. Овоо мангар хадран биш үү? Энэ хэрэгстэй юм сони зүтгэхгүй байж байгаа гинт тэмүүлэх юм. Ингээ хөөхи эргэрүүгээ ингээд өөртөө баг яваад байгаа юм шүү. Хай. Мангар хатар байна. Түрүүний нэг авдаг шиг л юм да. Энэ садуурк нарийнхаа учраас би жоохон ингэ тавьж өгöd байна л да. Тэгэхгүй бол энэ чинь нэг зүтгэн гол тас авна ерөөсөн. Нэг зүтгэл тас. Энд жижиг ногоо нийпийн л эднээс их хусаад байгаа юм да. Идрийн хадран шиг нэг тэмүүллээ л за тэгэл тас штэ. Нөгөө би ч нэг сичокт штэ. Сичокт шүү дээ. Инггүй шүү. Сичокт хийх ч бас айгу лүд юм аа. Оба. Заавраад авсан шүү. Оба. Сичоктоо мартцсан л тоож. За ийм сайхан мангар том хатраа авлаа. Жил бэж. Энэ аваад байж. За байж. Чиний над хуглаа штт. Оо ч та мөртлөхгүй маань л та. Чуба зя ямартай шүүгээ авлаа. Ийм л амтан биш үү? Харж байна. Хидтэй юм бол байна. Над бол метр байгаа шүү дээ. За энэ ингэсийг түр байж иг. Алдчихгүй бол би дахиж нэг жоохон нэмж хагаад тэгээд буцаая. Тэг бултраад ингэсийгээд энэ сичокон дотор ингээ явж иг усан дотроо. Тэгээд ганц нэгийг нэмж байгаа нэг мөсөн тавиг.
Угсаа би загас авахгүй л те. Ганцыг авслыг болоо. Тэгж өөрөө мултраад явчвал тэгээд яа лээз. За дахиад шид. За ер нь бол яг саяны авдаг дээр бол байна. Сая дахиад нэг цоглоо. Тэг би алдчихлаа л та. За дахиад нэг үзье. Яг сая дарсан л та. Тэгтэн би алдчихлаа. Яг энэ хавьд дарж байгаа юм да. За авсангүй. Энэ бодож авч анхалчаа. Яг тэнд л та аваргууд нь байгаа юм байна да. За нөгөөд чинь тавьц. Тэг доор явж. Тавьсан ч байх үдэ энэ сочокноос өөр мултраа гараа авчлаа. За баяртай. Сая нилээ хөөрхөн сая загасчлаа. За баг 40 мөчтэй 40 гарантай ч байх магадaltaй. Их том бас хадраа авлаа. Тэгээ буцаага тавьчлаа. Уул нь би сочокондо баригдснуудын бүгдийг хийж агаад нэг мөсөн тавья гэж бодож ирсэн. Тэгсэн харин мултраад өөрөө яваад өглөө. За энд одоо би нэг юм хийнэ. Зя. За галаа асаж байна. Эртгэн идэх юм идчихээд эртгэн амрыг да. Өнөө өглөө өдөрхөн гаргасан юм да. Энэ эдээ ялаанууд нь бүрстэй. Үргэхгүй нэ. За яг зүгээр дээдэнд гадна талаа шууд ингээ хайчих юм чинь асуудалгүй л те. Дотор тал нь харин өөр өц цацч уугүй. Нүд цацсан байх магадaltaй л юм. Гайгүй юм уу? За дотор талын сайхан давсалчи. За тэгээд загсаа зүгээр сайхан гал дээр тавиад тэгээд шараад иччээ дөө. Галмаа сайхан болж байна. За одоо ингээд дотор талын ерөнхийдөө жоохон давс түрхээд хээр явж байгаа юм чинь. Одоо ингэсгээл госон штэ. За ямар ч талаас хангаа ишгээ өнөөдөр итгэж байна. Ингээд шууд гал дээр тавьчөө. Надад ер нь зүгээр давсал байгаа, өөр юм байхгүй. Тэгээд толгой нь ер нь бүр яваад өглөө энэ. Юу унгай болий. Чуба. За ер нь ингээд зүг давслаад одоо энийг барин хуулаад идэх учраас энэ мэндээ давс ерөөс хэрэггүй. За нэг хээри маягаар л загсаа шарж байгаа юм уу да. За одоо шажиг дуурайд штэ. Сүрхий. За загсаа ичээд. За тэгээд дахиад ганц нэг шийдвэр шийдээд. Шидэхгүй л тэг амрыг да. Буцаад өглөө нөгөө буусан газар руугаа буцаад тэндээс нөгөө тэрэлжээ автобус явд юм билээ. Тэр автобусанд суугаад мойлтын тухай ороод харин мойлтын тухайгоос гэрлүүгээ харъя да. Юу яалаа? Загсаа болгоцоо. Энаараа нэг юм хав хоорл юм байна. Тэгтээ бол болсон. Энийг ингээ гоё ингээ хуулна одоо. Энэ хараа. Энэ арсын бол одоо ингээ хуулаад хайчих штэ. Тасаргаа өнөртөж штэ. Хангаа ишг гэсэндээ. Загсныхаа махыг идээд тэгээ сайхан нам унтъя да. За ингээд заяа. За ингэж. За тэгчээд энэ дээр одоо гоё давсаа гоё цацнаа. Хадран шүү дээ. Хадрангийн амтэр яа цаанаа л гоё шүү. Шүл хийсэн ч янзтай. Янзтай. Шүл хийсэн ч гоё. Шараад идсэн ч гоё. Яа. Загсна махыг тэгээд яаж идсэн гоё юм да.
За өнөөдөр бол өстой маш шатал явдалтай. Маш гоё загас барьсан. Загсаа гоё шарж идсэн. Маш гоё өдөр байлаа. За өглөөний мэнд солиотой унтсан байна. За ямар тааш юу да. Үндэ хийж идэж жаад тэгээ буцаа одоо. Ой хүүд юм чи яац юм бэ? Зя. Шумканууд нь юу болж байна? Оба. Гэсэн гарчиг гэсэн. Ой. Найман хүртэл унтцсан ба шүү дээ. Наамар яатсан юм ч одоо. Одоо нөгөө нэг гахаа мах байгаа. Тэрнгээрээ жоохон хоол хийж идээд явъя да. За ингээд ус аваад ирээ. Унтаад л ямаас нэгэд хаа. Туул мул орох болоо. Туулаа юу яач. Дараа нь дахиад нэг дугаар болгох чи гэсэн бодол бас байна. За бороо орлоо шүү. Юмудаа хурааж аваад юу нь явъя да. Хоолоо хийж идчихэд тэгээ юмнуудаа их хүч хийчихэд угаасаа ветрээ өмсөн штэ тэгчихэд нэг орж шидэж үзье. За ингээ гахаа махаа зүгээр аманд орох. Аманд багтчил байвал тэгээд барам биш шүү. За тосоо хийж. Энд юу баг тос хийх шаардлагагүй байсан юм да. Ягаад гэвэл нөгөө гахаа мах учраас гахаа махад нэг тос хийх шаардлага байдаггүй шүү дээ. За ингээд юугүй хийгээл томатны пастагаа хийгээл. За 2 дахь өдрийн өглөө бороотой өглөө эхэлж байна да. Өчигдөр өглөө бол өстой маш гоё байсан те. Нэг гоё. Энэ өстой гоё агсан. Янзтай гоё агсан ба штэ. Би ч бас мутагс амар ах шахам. Энэн дээр шууд хийчихнэ хоолоо. Хоол маань ер нь бол болсон. Одоо шууд ингээд энийг шууд ингээд хийчихнэ. Энийг одоо угаана. Тэр доор нь угагаа юу ш. За нэг юм будаатай, гахаа махтай хург бороо ороод байна. Ямжаа. За юмнуудаа ерөнхийдөө хураагаад цүнхэндээ ерөнхийдөө бүх юм хийчлээ. За миний нэг отголж исэн газар. За ер нь бол ганцаараа явж байгаа хүнд бол нэг хог бол нэг гардаггүй. Хогнуудаа миний гарсан хог бол ерөөсөө энэ юм. Хогнуудаа ерөнхийдөө аччлаа. За тэгээ ийм нэг юм одоо буулгах ч идөө. Нөгөө өхөр ирэнгуут юу яана гэж бодоод өхөр ирэнгуут нь хашаад байгаа ухаантай л да. Энийг юм буулгах ч өө. Одоо надад энэ нэрг байхгүй ч. За нэг 2 дахь өдрийн өглөө болсон байна. За нэг ороодох юм. Шүбэ. За норхон байхгүй ч. Энд юу норхон байгаа юм шиг санагдах юм.
Энэ нэг л дуулах юм санагдах юм. Бодлоо юу. Зайн байхгүй. Шүбэ. Нэг л наагур л яваад байна да. Жохон цаашаа шидмэр байна. Эй, авцаа. Эй. Хоцорчлоо. Сая болон дарсан. Жохон тийшээ шидмэр юм байна. Шүбэ. Зүйтэй. Одоо яг буусан. Яг очих газараа буулаа. Ой. Энд яг дараад штий. Дараад. Яг тэнд л дараад байна та. Яг нөгөө өчигдрийн нөгөө мангар хатраа авдаг. Зүйтэй одоо их гой болоо та. За. Одоо дарандаа. За өнгөрчлөө. За авсаа. Их дайжгүй юм байна. Их дайжгүй юм авсан шүү. Энэ ид чи одоо ингэж шууд гараад ирэх юм. Айгуу тийм урамгүй маа. Шууд гараад ирдэг. За. Нэг жоо сулчмарх. Айгуу урамгүй байгаад байна. За энэ маань нэг юм л юу вэ? Хатран байна. Энэ өнгө штэ. За та ядгүй харуулч. Ийм өнгөийг өстой солиотой аваад байгаа байхгүй. Нэг арай л амар авч. Энийг л аваад байгаа юм. За одоо би явах гэж байгаа учраас гар хуруугаар нэг мохоо завартуулмаар байна. За ийм хөөрхөн хатран авлаа. За буцаач. За яваа. За алгас. За дахиад нь шидэхүү. За дахиад шидэж байна. Энд бол зүгээр өстой үнэхээр өөднө гэж байхгүй байна өө. Энд бол зүгээр жаргах юм. Өчигдрийн буудалсан газараасаа буцаж байна. Сая бас юмыг яаж мэдгүйгээд бороо орж яхад нэг удаа шидэж үзлээ. Авчлаа байна. Хөөхөн нэлээ хөөхөн хатран орж шүү. Тэг загас авахгүй юм да. За аваад яах вэ одоо. Итгэхгүй. Хоёрын хооронд авах сонирхол нь ер нь байхгүй болцсон юм да. Тэрнээс биш авах сонирхолтой байсан бол амаар л авдаг үеийн дуусчаад байна л та. Хүнд нэг тийм нэг цагаас авдаг тийм үе гэж байдаг юм шиг байлээ л дээ. Миний тэр үе л ерөнхийдөө дууссан. Тэгээ одоогийн залуучууд намайг тэгдий. Надаас хаа хэрлэн дээр явж байна. Та хаанаас юм авсан бэ? Хэлээд өгөөч хэлээд. Би хэлээл өгчдөг. Одоо загсанд орж байгаа залуучуудаа юм бол заавал авах гэхээсээ илүү ханах гэхээсээ илүү зүгээр л аваад буцаагаад тавьдаг тийм байгаасаа гэж бодоод би ер нь локейшнуудаа ерөнхийдөө хилчдэг юм уу. Загасчд бол уурлал бити хүмүүс халуурчд газрын зааж өгөөд ивэл халуурчд биш шүү дээ. Энэ загсанд орж байгаа залуучуудыг биднээс алуурчин болгох уу
үгүй юу гэдгийг биднээс өөрсдөө л одоо энэ влог хийж байгаа. Дээрэс нь олон жил агасчилсан энэ хүмүүс биднээс өөрсдөө шийдэн шүү дээ. Тэгэхээр би бол заагаал өгөхийг боддتي. За юу шийдэх вэ л гэдэг. За тийм юм шийдээл ит. Тэгэхээр заавал тэгэл нуугаал хаагаал нэг ямка нуугаал тий. Одоо энэ газрыг эдгээр бол би нэг нуугаадах юм байхгүй. Одоо залуучууд өөрсдөө миний энэ влогийг үзэж байгаад хөөгөөд олоод үзчихгүй. За би нэг буусан газараасаа 5-6 км газар л явсан баг. Тэгэл энэ газар ирсэн. Гол нь машин ирдэггүй. Машин бол ирэх ямар ч нөхцөл байхгүй. Тэгээ за алгаж ирнэ. Тэгэд бол хамтлаа сайхан загсаа барьчаад итгий идэл буцааж тавиад сайхан зураг бичлэгээ хийгээд тэгээ явхад асуудал байхгүй. Тийм сайхан газар байна. Гутал маань зориултын гутал биш болохоор халтраад гулгаад байна. Тэгтээ яах вэ? Зориултын биш ч гэсэн хөл нөцгөө явснаас л дээр юм да. За ингээд өглөө болоод буцчил байна. Энэ спинингийнхаа уургыг ерөнхийдөө ил барьцаа замд нэг ганц нэг шидэх газар байгаа. Тэндээ очиж нэг шидэж үзэх санаа бол бай. Ийм газраар ингэ явахаар амар түүхтэй. Уурга хугалчих гэдэг байхгүй. Яг уурга хураацсан байсан бол асуудалгүй л дээ. Энэ одоо яг нэг тийм намар болцсон юм шиг байгааз. Бүх навчсан ингээ унтчихсан. Намар нэг 9 сар гараад 10 сард өчсөн юм шиг л. Тийм үйлрэл дундуур л яваад байна да. Тэр зум бол одоо ерөнхийдөө цаана ингээ харагдчихлаа юм л да. Бороо ороод байх яаж чад. Найг урч. Дөнгөж инүүх юм л шиднээс өглөө энийг амар хол шидэхгүй. Орхоо шиднэ. Эндээс эндээс нойроо орончт. Цаас шумка бол бас л баллж штэ. Шуба энэ одоо яг явахгүй байна. Энэ явах болчлоо энэ орооцолцсон юм хата. Энэ хавьд ер нь бол байх магадaltaй гэж үзээд жоохон шидэд байна л да. Яг энэ хавьд ойрхон. За байдгүй. Энд нэг гоё шидэх газар бол байна. Энд нэг жижиг юмнууд бол бүр үсрээд их юм бороо орж яхад. Сонил. Дүгзий да. Энэ хэд бол бүр өсчээд байх юм. Шуба. Хараа жоохон наагур өвчлээ. За яг үзье. Одоо ер нь бол өчигдрийн тэр нэг энд голын урд байсан нэг айл байсан л да. Тэр айлын хажууд барыг исчлээ. Энд л би ерөнхийдөө шиднэ гэж бодоод уурга хураахгүй яваад байсан. Энд бол үсрээд байна. Жижиг юмнууд бол үсрээд байна. Гэхдээ миний энийг дарж байгаа юм бол алга. Одоогоор байвал угаасаа шимбитлээ дарна л да. Тэр бол ойлгомжтой. Одоо бол ер нь эндээс тийшээ бол өөр шидэх газар бол байхгүй л дээ. Нөгөө өчтөр намайг нөгөө ирж яхад энэ нэг айтайхан газар байна да гэж би нэг ярьж ирсэн юм да. Тэгээ тэр газар л да.
явуулж шүү. Иш явахдаа нэг гайгүй юм шиг санагдаад байсан. Тэгсэн чинь буцсан чи өстө явуулж. Яг ирсэн газар өчигдөр яг ирсэн газар дээр одоо дахиад ирсэн байна. За хуцаа ерөнхийдөө тайлаад ивхий да. Яг тэгээ замын оноо тосох гэж үзье. Хоёр гүүрнээсээ ерөнхийдөө салаад тэгээд мольтын тоогоороо доош нь уруудаад явж байгаа л та. Одоо яг энэ харгаан дээр шидвэл яг байх юм санагдаад байна. Их л гоё харгаа байна да. Мойл л өстө битүү байна. Энэ гоё болсон байна. Замд бол нэг түүх яваад байсан. За одоо ачууртын эвсрүүд өвчлөлөө. Одоо яг нэг минь жүржүүлгийн төв дээр ер нь баг ирж байна да. За алгасаар байгаад одоо ачууртын эвс рүү орж ирж байна да. Өнөөдөр л бас юмтай юм шиг алхлаа шүү. Ховоо алхлаа да. Одоо эндээс автобусын суугаад тэгэл гэрлүүгөө харьж штэ.